Дэлхийд сүрийн өвчнөөр өдөрт 4000 гаруй хүн нас ордог байна. Нас оролтын тоогоор тэргүүлэх халдварт энэ өвчнөртэй дэлхийн нийтлэр тэмцдэгч ковид зардахлын улмаас анхаарлын төвөө солдсон. Энэ сарын 24-нд сүрийтэй тэмцэх дэлхийн өдөр тохионо. Энэ өдрийг өгтөж манай улс сүрийг эрт илрүүлэхэн сэдвээр уулзалт зөвлөгөөн зохион байгууллаа. Дэлхийд дээр 3 хүн тутмын нэг нь сүрийгийн халдвар авсан байдаг. Халдвартай хэлбэрийн сүрийтэй хүн жилд 10-15 хүнд халдвар тараадаг байна. 2021 оны Дэлхийн Эрүүл мэндийн байгууллагын тайлбар мэдээгээр Монгол улс сүрийгийн тархалт эрсдэл өндөр 30 орны тоонд орсон байна. Сүрийгээр өвчлөгсдийн бол 50 гаруй хувийг нийслэл Улаанбаатар хот нийслэл 9 дүүрэг эзэлж байгаа. 2021 он гэхэд энэ сүрийгийн хүндрэлээр бол Улаанбаатар хотод 112 иргэн мөн нас орсон баг чишээд ийм байна. Тэгэхээр бид цааш цаашдаа энэ илрүүлэг за дээр нь илрүүлчлээ гэхэд хавтлын илрүүлэг их чухал юм байна. Өнгөрсөн 2021 онд манай улсад нийт 2364 сүрийгийн шин тохиолдол бүртгэгдсэн. Үүний 61.5% нь Улаанбаатараас, 36.9% нь аймаг орон нутгаас, 1.6% нь хорих байгууллагаас бүртгэгдсэн байна. Энэ нь өмнөх онуудаас буурсан үзүүлэлт боловч ковидын үед үзлэг оншилгоо бага хийгдсэнтэй холбоотой юм а. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан мэдээндэр ковидын улмаас сүрийн өвчнийг илрүүлэх, оншлох, эмчлэх үйл ажиллагаа 10 жилээр ухарсан байна гэж мэдээлэл өгсөн. Тэгвэл бид бүхэн одоо сүрээд өвчнийг илрүүлэх оншлогод зарцуулсан 1 доллар эргээд 43 доллар болж ингэж хөрөнгө оруулалт болж өгдөгөө гэсэн учраас энэ урьдсан сэргийлэх тал дээр илүү анхаарал хандуулах, эрт илрүүлэх тал дээр анхаарал хандуулах зүйтэй байна. Дэлхийд дахинд өдөрт 30 мянган хүн энэ өвчнөөр өвчилдэг байна. Хэдийгээр үхэлд хүргэх аюултай өвчинч гэлээ эмчилгээгээ тогтмол сайн хийж чадвал бүрэн эмчлэгддэг юм а. Дархлаа сайтай хүн бол туссан ч гэсэн өөрт зөвөргүй өрөөлд тараахгүй явж чаддаг юм байна. Ковид шиг л одоо амьсгалын замаар халдварлах нь. За тэгэхээр ковидын үед ямар одоо өөрийгөө хамгаалах юмуд дарах хэмжээнүүд авдаг вэ? Тэрэн шиг одоо сүрэгээс сэргийлэхийн тулд авах нь. Дэлхийд дахинд нийт хүн амын 1/4 сүрэгийн далд халдвартай гэсэн юм тооцоо мэдээлэл байдаг. Халдвар авсан хүмүүсийн маань 5-10% нь эхний 5 жилдээ одоо сүрэе болж өвчлөлдөг гэсэн үг ээ. Тэгэхээр сүрэгээс өвдөхгүй байх бүрэн боломжтой. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас энэ оны сүрийтэй тэмцэх өдрийг сүрийгүй ирээдүйн төлөө хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлье гэсэн уриатай зохион байгуулна. Учир нь ковидын үед энэ өвчний эсрэг зарцуулдаг байсан хөрөнгө оруулалт багассан байна. 3 хоногийн дараа болох энэ өдрийг огтж манай улс Улаанбаатар хот болон Хөвсгөл аймагт зөвлөгөөн зохион байгуулж үүнд 19 аймгийн шийдвэр гаргагчид цахимаар оролцлоо. Элсэлтийн ерөнхий шалгалт хүмүүс Монгол хэл бичгийн мэдлэгээ заавал шалгуулдаг. Энэ оны Монгол хэл бичгийн шалгалт 4-р сарын 2-нд товлогдсон суудлын хуваарийг маргааш өглөө 9 цагаас хойш хэвлж авах боломжтой юм байна. Тодорхойлбол EEC-ийн сайтын шалгуулагчийн бүлэнд бүртгэлийн дугаар нууц үгээрээ нэвтэрч шалгалт өг төв заал суудлын хуваараа хэвлэн авчих болох юм. Монгол хэл бичгийн шалгалтыг жилд 2 удаа зохион байгуулдаг. Эхний шалгалтад хүндгэн үзэх шалтгаанаар хамрагдаж чадаагүй болон босго 400 онооны болзол хангаж чадаагүй шалгуулагчид дахин шалгалтад орно. Дахин шалгалтад тэнцээгүй бол элсэлтийн ерөнхий шалгалтад оролцох боломжгүй.